зогчтой өглөө бүдөр ари мэнд. Миний багийн гишүүн өхний хэмж ондра энэ удаагийн подкастыг та бүхэнд хүргэж байна. Энэ удаагийн дугаараас эхлээд 14 хоногийн тутамд эрүүл мэнд ин тухай бүхэл зүйлийг ярилцахыг хичээж энэ подкастыг явуулах болно. Тэгэхээр өнөөдрийн дугаараар та бэлгийн замын халтuart өвчнөний талаар ярилцъя. За яг энэ асуудлыг сонгосан бэ гэхээр нэг пост миний аа нөтөнд их тосон тэгээд хүмүүс тэрийг нэлээд сivсэн тэр нь юу гэхээр хоёр сарын өмнө орчин баха т театрт Монгол залуучуудын 10 залуутмын 7 нь бэлгийн замын халдвар төвчөнтэй байна гэсэн статистик гарчиг гэд Twitter-т нэг хүн пост олсон байсан. Тэгээд тэрін цахарчлаар сivэгдээд хүмүүс алан унцгаар харсан зэр юм отогийн залуучууд юм болсон гэд зэр юм болохоро ор үндсэлтэй юу ихсэрүүлж байна юу э гэдэг ч юм уу тий хөлийн зөвшөөрөхгүй зэр юм болохор зүгээр юм хөгжлтэй баахад а янз янзын унц гоор хүмүүс хүлээж авчээсэн тэгэхээр залуучууд гэхээр одоо 16 18-аас 35 40-аас 45 мэтгүү тэр хүртлэх насны залуучуудын 10 хүн дотмын 7 нь Бэлгийн замын халдвар төвчнтэй байгаа юу гэвэл үгүй. Гэхдээ бэлгийн замын халдвар төвчний шинжилгээг хийх шаардлагатай алсан, асуудал тулгарсан хүмүүсийн шинжилгээний одоо 10 шинжилгээт дутмын 7 нь бэлгийн замын халдвартэй гэж гарч байгаа юм гэвэл тийм. Аа бид нээр ковид өөр ойлгсон халдвар төвчний дараах зүй гэж юу байдаг талаар тэгэхээр нийг эрг илэрсэн халтор илэрсэн хүний арт хідэн 10 хүн байх боломжтой. Тэгэхээр тэр 10 шинжилгээний 7 эрг харионы арт хідэгэн байгааг би тамаглаж мэдгүй байх. Гэвтий нэлээд өндөр байх магадaltaй гэсэн. Тэгээд зориг гаргаад эсвэл өөр хөтлөө харьтай өнийхө төлөө эрсдлийг өөрөө тачаад шинжилгээ өгөөд хариугаа аваад тэр та Алта та өнлгэнд орж байгаа залхачууд нь буруудаад байгалооч тэрний ард шинж тэмдэг юм мэдчихсэн анзаарчсан хэрнээ өмдөг танддгүү шинжилгээ өгдөгкөөг ялтчкөө ялтчкөө нэг юм л өвч юм байна энийг яаж шийдэх вэ гэд нейдс ногтсоо тариндаг хүмүүсээс асуугаад эсвэл нэг эмээс андараад нэг цагаан тарэ байдаг гэсэн тэргийг авъя гэж хаат хариулаа эмчилгээг таарсан таараагүйгээр хүний өөрийнхөө биеийг даргалаагаар ингэж дараад идгийгэд намжаагаад явж байгаа залхуучод үе олон байх вэ гэдэг нь хамгийн том айдас. Тэгээд гэр а энэ удагийн подкастаараа залхуучодыг боруудах гэсэнгөө та нар тараагаад бай, та нар тэгээд бай гэж хэлээ гэж бодсонгөө саяхан нэг подкастай сонссон жаа 3 залуу хооронд ярьж байгаа тэр эхнадээ юу садан санагцсан тэр нь болохоор а бэлгийн царийн халтур төвчнийг авах авахыг өвчөн авахыг медаль авах гэж залуучууд том хооронд ярьдаг тэгсэн чинь нэг медаль 2 медаль иш 3 медаль бүр 5 медаль авсан тухайгаар тэр хүн ингэж энийг тариад болгоод ярьж исэн тэгэхээр тэндээс юу боцсон бэ гэхээр мэдээж нээлттэй ярьцаа ийм асуудал тул гарсан гэдэг хүмүүст та анхааруулж мэд таниулж мэдүүлж байгаа тэр хүмүүсийг зөв гэтээ тэрийг сонсчаа залуучууд аа энэ чаа нийгмийн донд тархсан би ихнесч авч матгүй энэ хүмүүр тав дараалаад авч ийн гэдэг чинь би ч гэсэн ингээд халтурлаад яваадах боломжтой өвчин юм байна би өөрийгөө хамгаалах хэрэгтэй юм байна би харь та хүмүүсе хамгаалах хэрэгтэй юм байна гэж ойлгож байгаа хідэн хув байгаал А энэ ч нэг ханад чигэл зүгээр тусаал идэгэл явч л байдаг юм байна швтэ тэр нэг тарайгын имийн уучих юм бол идэгч гэдэг. Тэвэр асуудал биш юм шүү гэдэг ойлгож байгаа нь хит бол тэр зинзөврийг тогтоохгүйгээр би энд тэр нь ундар тэр нь баг байгаа гэж хэлээд хэцүү. Гэхдээ энийг залуучудад тэр ярсан залуучудад буруу тохох гэсэнгүү халдар аваадаг хүмүүст буруу тохох гэсэнгүү. Тэгэхээр эн яагаад юм байдлаа төрч авье тэр нэг их үндэс юм байх гэхээр магадгүй эрүүл мэндийн салбарын тогтолцоо магадгүй боловсролын салбарын тогтолцоо ахах гэж таамаглаж байна нэг хэсэг монгол чууд эрүүл мэнлийн хичээлээ ерхий боловсролын сургалтын хичээлийн програмас хасаж эзлэ боцаагаад нэмж эзлэ тэр а энэ яагаад тэр салбар тэр үед хайгдсан бай гэж тгсэлж байгаа гэхээр нэг төх өрий. За 60 дугаар ангийн ундраа байла. Тундаа ингээд дөнгөж орсон нам хар хичээл хараад нэг 2 3 хонжсэн чинь ирээл мөнгө хичээл орноо гэж залуухан багш бах ном теврэт орж ирсэн. Тэр ном нь Бэлгийн боловсрол гэдэг нэртэй том амар том цаца нам. Тэгээд тэрэн дээрний юм хэрэгтэй бэлэг хэрэгтэй юм хэрэгтэй бэлэг хэрэгтэй хөх гэдэг нэг тийм а эрэгдүүди ха дунд хамтдаа гарч ярьж үзээгүү юм зургтай сэтгэвтэй ном байсан. Тэгээд 24 зурвчтай ингээд нэг хоёроос гурван хүн тимд донд нэг ном тарааж яснаг би сандлын ярссан донда ширэлж хөргөх хэрэгтэйсэн тэр үед. Тэгээд эххтэй хүүхдүүд одоо ингээд шатааны болон юм үс ургаан согонд чи ус ургаан до хаалт ч юм уу төрн ингээл ярангод ингээл ингээ хань нэр хийтлийг нэ нэ үх, нэг л октоод хүртлийг нэг л их чийл тэгмэд октоо танаар ягаад энийг даа танарын чигс өмдгэн ус ургаа штэ хөх хөхчин томроно гээл зөөрүүлж ингээд байдалд ороолаад байгаа ч юм шиг ингээд адаплаад байгаа ч юм шиг нэг тийм хичээл орсон тий тэрнээс хаш би эрүүл мэндийн хичээлээ найзтайгаа хамт 37 нэг тасалсан суугааг. Гэтэ хараарслын 2 хоод ороод үлдсэн 2 нь өөрөө марсан байсан. <laughs> Тэгэд тэндээс би юу ботсон бэ гэхээр эрүүл мэндийн боловсрал, биегийн боловсрал ийм чахал шүү гэсэн мэдрэмж надад төрөөгөө. Би хичээлээ тасалчлаа, би юмнаас хоцорчлаа гэсэн харамсал надад төрөөгөө. Би юу ботсон бэ гэхээр би өөрийгөө өвдөөх байдлаас хамгаалчлаа. Тим ийгөө харилцаа үүсгэдэг ингээд хүн рүү хүүхдүүд үх, рүү хүмүүсүүдийн анги ихний хажууд ингэж байх хүмүүсийг байдалд хийдэг тийм багштай ингэж харцахгүй өөрийгөө л хаврчлаа жилэлжлөө би чадлаа л гэж боत्сон. Тэгэхээр яг минийх шиг ийм ирэлт мэндийн боллосрал олсон эвэлийн боллосрал нь ингэж хурсан одоо энэ их школ ингэж бүтэн нэг үеийн ханд байгаа гэж би төсөлч төсөлж байна. Тэгэхээр зөвхөн боловсруулалтын системээс гадна бид нарын ээж ава бэлгийн амьдралчаа одоо ингээд ихлэн шүү. Одоо чи эрэгтэй хөгтдөө чи охиндөө хэрэгтэй арай өөр төвшөндөө хэрэгэн чи өөр юм хөснө. Чи бэлгийн харилцаа татны харилцаанд орох гэж хөснө. Гэт ээж ава энэ үг хэллэгийг ашиглаад тайлбарлаад хилдэг. Хилсэн, ойлгуулсан хөөхөт хийдвэсэн бол биднэри өсөр наснд Тэгэхээр энэ талаарх мэдээлэл хинээс авдаг юм би ихээр одоо ч гэсэн тийм байх гэж бодож байгаа нс төр насныхаа вивинесээ найзаасаа үе үе тэнгээхнээс. Тэдгээр мэрэгчлийн хүмүүс теднэр ялгаагүй л ахлах сургалын ондраатай айдлхан яг л айдлхан бол өсрэлттэй хүмүүс аа. Тэгэхээр аа буруу ташаа мэдээлэлд хөтлөгдөн буруу ташаа ойлголт тейж авна. Зөвийг буруу тийш нь мошгино. Тэгэхээр чанартай мэдээлэл баттай их сурвалжийг авах боломжгүйсэн. За тэгэл тэр үед авах боломж байสนу байсан. Бэс өсөрийн эрүүл мэндийн боловсролын хийх юм гэлээ өсөрийн юм биелимийн боловсролын сургагч багш гэл нэг юм өөр тоста өрөөтэй нэг хүн сургууль дээр эсвэл дүүрэг дээр хорон дээр байдаг гэсэн. Тэнд хэн ачдаг вэ гэхээр би мэдэх хүสตэ би энэ талаар зөвлөгөө авах хүสตэ эсвэл надад тийм асуудал талгараад битгий нэг шидэх хөсттэй гэдэг ч юм уу. Тим зоригтой хүмүүс тийш очив. Гэхдээ тэр хүмүүс тийшээ очиад өөрихөө төлөө, бусдынхаа төлөө зүвлэгээ хаваад гарч ирсний, тэр хаалгаар гарч ирсний дараа тийм ээ чи өөртөө хэрэгтэй юм хиilé, чи сайн юм хиilé гэж хүлээж авдаг биш. Энэ энэ өрөө рүү энэ хөхөд орсон, энэ аюул өвчтэй ах, энэ аюул жирэмсэн баг гэдэг ниймийн хүрээлэл биднийг хөдөлд чаддаг. Үй тэсэ одооч гэсэн тийм юм байгаа л үү гэж таамаглаж ий. Тэгэхээр тийм нийгмийн өрчун, орчин орчинд байхад да тэр хүн бүрэн боловсрал авч тэрийг ингээд нийлттэй энэ байтгал юм ярьж болตก юм гэж ойлгож чадсан хэсэг нь хилцээ тий. Гэр бүлтэй очило зургтаар нэг өсөлтсөж байгаа бэлгээ хацаанд орж байгаа сцен гарлаа гэж бодоход тэр гэр бүлийнхан бүгд ингээд хийлгөө төлөжий тий. цогцралтанд ирсэн юм шиг алтаг уур салтай гэр бүл зөндөөйд зөндөө ханзаргаддаг. Тэгэхээр хэрэгтэй мэдээлэл авч чаддгүй гэр чадахгүйгээр одоо аа нас би энэ хөрөөд бэлхийн амьдралд итвхтэй амьдралд орчихсан байгаа юм залгаж удаад энийг ийм хэмжээнд айлгаад явах. Эсвэл нэг ямар нэг өвчин авлаа гэж бодход тэрэгэ нуугаад хин нэгэн танихгүй хүнд хөн, очоод хамаг одоо талд ихсгээ харуулж шинжилгээ өгөөд тэгэд тэр хөнийримжлэгээ хийлгэд тэгээ хамтрагчтайгаа заавал ярггээд хамтрагч руугаа утастаар хадчаа тийм а шат дараалалар эмчилгээ хийлгээд чадхгүй ноож явж байгаа хүмүүс олон байгаа гэдэгт вирус иргэлцэхгүй хаа. Тэгэхээр нийгмийн орчин хөөхөд байхаас өсөр наснаас нь эхлээд одоо нийгэмдэр гарсан үе хүртэл ийм л процесс явагдаж чаа. Тэгэхээр бэлгийн замын халтур төвчны шинжилгээ авдаг газрын цөөдүүд хүмүүс очихгүй байгаа юу гэвэл үгүй. Хитэрхи үнтэй дэд хүмүүс очихгүй байгааг юу гэвэл бас би зоохоог тим гэж хэлчих чадахгүй. Тэгэхээр нийгмийн орчин нь ийм байна. Залуучуудын хандлага ийм байна. Залуучуудын хайлгалт ийм байна. Тэгэл одоо яах вэ? Джа ам ах 12 дугаар сарын 1-ний өдөр болхон бүлийн замын халтур төвчин гэж юм байдаг а тохос хамгаалъя. Тохолд хамгийн хүнд хилбэр штэ. Тэгэхээр тэрнээс хамгаалъя гэдгээр өнгөө бэлгэвч тараалаа. Эсвэл хамгаалах цорын ганца арга нь бол төвч идэг бэлгийг хэрэгэл энэ аргыг хэрэгэл гэдэг ч юм. Тэрийг ингэ сонсаад тэрийг хэрэгжүүлээд явахдаа яг бодит байдлаар тэр хэр хөрсөн дэр буух вэ гэдэг дээр бас эргэлзээтэй. Тэгэхээр мэдээж хамгаалалт хамгийн ихний арга тохиолдолд юм биллийн хавталт орохгүй байх. Тэр хүн үнөхээр танихгүй, тэр хүн юу хийж оч байгааг мэдхгүй, тэр хүн халаа мэдээ халдвартай гэдээ хаммар дээр энэ бухан дээр бичсэн байдаггүй болохоор а тохиолдолд юм биллийн хавталт би орохгүй гэд өнгөрөх, өнгөрөж чаддаг ойл учраас юм шигтэй. Өөрөө төлөө дараагийн арга бол мэдээж хамгийн найдвартай бэлгэвч үнэхээр л тэр тэр нэг ураад цолчихдаггүй юм бал бэлгэвч бол найдвартай арга мөн аа тэрэн дээр нэмэгдээд юуны Jerusaltээс хамгаалаглаа гэдээ гарчсан гэтээ тэр юм хөтөн хэрэглээд бэлхийвталт ордук тэгээ тэр л давахар бэлгийн замын халт тар төчнөөс хамгаалдаг нэг удаа хавталт орохдоо нёгийг хэрэглэх хэвээр дарааллуулж орох юм бол нийгмийн хэрэгт хүн үрдөнгөө олчихна гэсэн. Тэр иймэрхүү харгууд байдаг. Тэгээд мэдгүй бол мэдэж авах боломжтэй. Бөх имийн сангуудаар зардаг, тэр лаг. Хамгийн зөвлөх боломжтой 3 арга нь миний хувьд энэ 3 байла. Тэгээд би тэр подкастны доор хүмүүсийн комментийг уншсан юм. Тэгсэмж а үнэхээр шадраа үнэхээр хариуцлахтай үнэхээр өөрихөө төлөө одоо ингэж нэг юм хүний баунди хүн өөртөө үсэгдэг швэ. Тэгэхээр өөрийнхөө юм хөрийлөлийг гүсгэж Өнэ, гисэн. Энийг энэнд би тим гэж хэлнэ энэ дэг үг гэж хэлнэ. Гээд өөрийгөө тодорхойлчихсан залуучд байна. Тэнгүүд а жишээ нь чи шинжилгээг авчрахгүй бол би чанта амтмарг байх гэж хэлдэг гэж энэ хүмүүс. Тэгээсэл а шинжилгээ хамт очиод өгччих ёо тэрнээд үнэ төрте гэдээ дагуулад явдаг хүмүүс бас байдаг юм байна тэгэхээр тэднийг санасад би үнөээр оо ахалтаа ямар мундаг юм бэ гэсэн бодол өөр яг энэ үед л төрдөг ах гэж би бодлоо тэгэхээр юунаас нь ичдэг юм бэ шолоох нь л бессэн дээ шти тэгээд хэл чадаагүй хилээ хатад өнгөрч нөхө төлөө тийм зовлон тээх ч юм бас хэцүү шти гэдэг чинь юм тиймэрхүү коментуд ийм шолоохан шолоохан аргууда санал болгосон юмс байсан. Тэгэхээр тийм арга бас нэмэлтээр байж болох юм гэж зөвлөж байна. Тэгээ бүр огинал ингээс таарч бид нар ч өөр хөвөллий авч аад гэр бүл төлөвлөлт -тэ яваад тэгээд хүүхэдтэй болё гэд төлөвлөхөд хүртэл тухайн хүний цосных нь бүлэг бүлэг хамаагүйгээр reus factor гэж байдаг. E сөрөг reus factor гэж байдаг. Тэр их нь хүртэл шалгуулах хэрэгтэй гэдэг юм ер нь эргөө сөрөг үг гэдэг юм яаад тэр үе гэхээр дэлхийн хүн амын 10хан хувьт нь бидэг резист сөрөг аа ёо сөрөг резисттэй цустай хүмүүс байдаг тэр хүмүүс сург... одоо эрг резисттэй хүмүүстэй гэрлээд тэгээд төрөх ёо хөөгттэй боллоо гэж бодход хөөгтөнд цол боох магадлал маш өндөр байдаг. Тэгэхээр сөргөн сөрхтөг ол зүгээр а эрг бэл тэр асуудалтай асуул л өсөж ихилдэг. Гэт хүмүүс тэрийнхээ хүртэл төлөвлөж, жирэмсэлдэг байхад зөвэрл чиний дэлхийн замын халтур төвчнгүү гэдгийг хэн атлах юм бэ гэдэг асуулт хүнээс асуухааса ичэн нэсвэл айн гэхээр тэр юм юу ах ястай зүйл ч юм уу тий байж боломгүй хүний ирэхэд халтсан зүйл биш тэгэхээр залуучууд маань ойлгоосаа гэж бодож байна. Саялттай залуучууд билэгч хэлчихэйд, саялттай залуучууд энэ асуултыг тавьж хариултыг нь баттай хэлж чаддаг ч юм байж чадчихнаа гэж бодож байна. Тэгэд а ер нь Өвчнөөс урчлан сэргийлэх гэдэг бол Монголд тийм ч хөвжөөгөө хүмүүс ойлгоагүй салбар. Одоо л ойлгож эхэлж байгаа гэдэг. Бүгдийн гэж хэллээгүү ихэнх хүмүүс одоо эрүүл амьдралын хэм маягч хаал өвтхөөс өмнө бид нөөсөө урчлан сэргийлэх чадвартай юм байна гэдгийг ойлгоцсон. Ягна л нийт төвчлөлийн 80-аас 85% нь амьдралын хэм маягаас шалтгаалсан асуудлаас амьдралын хэм маяг алдагдснаас шалтгаалж өвчнүүд үүдэг. Тэгэхээр тэр хүмүүс айлгаж харцсангүй эхэлж юм. Гэхдээ хүмүүстэй ойлгоолахад хэцүү. Бэлгийн замын халдвар төвчүн жишээ нэг бэлэгэрхтнээс нөхөн юм гарлаа, захтаналаа, жоохон ирүүгээж захтанаа. Тэгээд нэг тууралт гарлаа. Тэгээд нэг цагаан тарай таривллаа. Эсвэл ийм уулаа. Тэгээд идэгчлээ. Иймэрхүү хөнгөн явж байгаа учраас тэр хүмүүс хальч хашрахгүй байв үнэхээр хамар чихэн уулцдаг тэр үе шиг тэмбүү тэгж тасдаг гэсэн бол хүмүүс хаширна. Тэгэхээр а ер нь аль, айлга хараг гэж нэг сайхан юм бэ. Ингүйл та ингийн шүү. Чихрийн шижинга до мэддгөө хүн нэгч байхгүй. Гэхдээ айдаг хүн гэж баг байхгүй. Тэгэхээр та чихрийн шижин тасвал 10 жилийн дараа шарахч инэхэ болоод уйм өчнөсч эхлээд ингэж харлан шүү ингэж уйм өчвөй тайруулна шүү насаараа гизсэндээ зүү зоож амдрин шүү гэдэг ч яа. Тэгэж айлгах арга нь оо хүний сэтгхөд нөлөөлж байгаа нэг юм нөлөө бүх юм өртлө хэрэгсгий хараа мөн. Тэгэхэр айлгах аргаудыг оо ганц нэгийг ашиглая гэж бодчихъя. За тэр нэг тусаад л өнгөрдөг нэг өвтлөө эхний удаа хүн ичин санаа давн эмчлэгдлийг ү ингээл зүгээр таваа. Пиунаас ничэлсэн юм болоо гэд хойшхоо гуравтхаа бүр тэр тавтхаа өвдсөн хүн байна гэдэг чинь тэр хүмүүс тайхгүй айхгүй юм гэсэн үг байхгүй. Тэгэхээр одоо төсөөлөд та үзтээ таны хариуцлагагүйгээс болоод хаваачаад нэг хүн өвччихсэн тэр өвчин ч тэр хүний насаа тэр хүний насаараа өрөөнд зулаа өнөрлөх чадваргүй болох чинь болох чинь гэдэг төсөөлтөө эсвэл таны таны итгэжсэн хүний ч анвчраад өгсөн тэр өвчмч таны хүүхдийг эсвэл тэр хүний хүүхдийг өсөлтгүй болгоод зулбуулаад эсвэл бүр амьгүй төрүүлж ингэдэг та төсөлтөө. Тэгэхээр залуучдын дунд өсөлтгүй чэрэмсэлэлт зулбуулт маш их болсон энийг бүгдийн бэлхийн замын халтур төвчөнтэй холбож тайлбарлаж болохгүй амьдралын хэм маяг, стресс, ажлын ачаалал маш их бол шалтгаан байдаг. Гэтэ тэтгэрийн нэгэнд нь бэлхийн замын халтур төвч энэ байдаг. Тэгэхээр нэг шөнийн жаргал, ганцхан шөнийн юм таашаалын төлөө явжгаадаг. Тэр хүн насаараа хөөхдөг байна. гэдэг харамсалтай. Тэр хүн олсон хүүхэд болноо алддаг болно гэвэл харамсалтай. Эднэрийг сасангууд зөвхөн эмгтэнэл халтарааваад юм гэх юм биш үү гэж ойлгож мартгүй гэтэе үгөө. Та эхнээртээгэ та нөхөртөө секси хийсний үр дүнд л хүүхэд төрөлтөж бий болно. Тэгэхэр эхтэн навчирноу эмгтэн навчирноу эмгтэн өмнө нь авсан байноу эхтэн өмнө нь бас авсан байноу аль нь ч байсан гэсэн нийгэнд тээж авчирч өгнө. Тийм болохоор ирээдүйд хөөхөдтэй илэг бүтэн сайхан эрүүл болмоор ивэл бэлгийн замыг халтрыг авахгүй, авахгүй байх. Одоо гурван аргыг миний санал болгосон гурван аргыг хэрэглэх хэрэгтэй. Тэгэхээр энэ зүгээр л тусаал идэгдэг нэг юм биш. Ацтай хүмүүс нь яхуу хийт хийт тосонгуудаа зөв зүгээр хөөхтөд төрүүлээд явч агах бах. Гэхдээ 10 тохиолдлын 7-д нийлэр цага гэх шиг 10 тохиолдлын 7-д нь энэ ямар нэгэн сүрэг үр тавар бүлтэдэг. Тэгэхээр жоохон алгасах гэсэн мэн бүтсэн байх гэж найдаж тайна. Тэгэхээр хин нэг нь ховт тайлан хин нэг хүүхдийн ирээдү хин нэг хүний гэр бүлийг ингээд таны нэг шинийн жаргал эсвэл таны За зүгээрд энэ найзрууга залхаал цагаан нэг цагаан муугаа дөнгөрөө чигээд зөв буруу имчлээд өнгрөөсөн тараас нь тэр халторчин гээд өвөө хийж гээд тэр хүнийг золлон дунах гээд та төсөөлөөр Бэлгийн замын өвчин өөрөө ханиа том мушаа гэсвэл харшил шиг хүмүүсийн сэтгэл зүйд нөлөөлдөггүй тэр сэтгэл санааны маш их дарамттай ор улдаг тэгээд хичих санаад авах гэдэг мэтрэмжээ маш их гаргадаг хүмүүм нэмдэг нууц зөвлөлт уутраас тэгэхээр амар гой залуу амар гой бүсгүй байлаа гэж батхад хинч териг гаднаас нараад үүнд алам мэд байгаа юм би энэ ч юм уу те тэгэж мэдэх боломжгүй өнөхээр гой байсан ч өнөхээр тасархай байсан ч гэсэн тэр завлан ТВ-д явж байх магадлалтай тэгэхээр тэрний хариуцлагыг та өөрөө тэрэл авах хэстэй та шийдвэрийг та өөрөө л гаргадаг м өнөтри подкастик сонсоод горхон юм их сороод аасаа гэж хөсөж чинь горхон юм их ойлгоод тэгээд а өөрийн дүүнэр одоо өөрхөөхүүдэд ч юм уу тий зөв мэдээллийг хүрэхдэг байгаасаа сэтгэл хөдлөлийн моцороо биш а нэг гоё араас сурсан нь мэрэгчлэн нэг а Бүлгийн замын хаалтаараар мэржсэн нэг юм чинь зүйлгүй эсэ. Ер нь бүлгийн замын тал арах, эрүүл мэндийн болострын талар хөөгдөттэй яаж ярих юм бэ? Үнэхээр хэцүү байна гэсэн асуулт маш их ихтэй. Тэгэхээр одоо та ингэж яриа гэдгээр хүний ярианы аргуудыг зааж өгөх боломжгүй. Гэвтээ асуусан асуултанд нь хариулж чадахгүй ба ол эсвэл хэлмээр бага юм аа хилч чадахгүй байвал хамтдаа тэр мэдээллийг агуулсан бичлэг, кино, анимишн юу гэдэг зундөө бэлтцсэн юм юмнууд бээд хүмүүс сонирхтгч болохос тэрэг үзэд тэрнээрээ ярилцаж үзээрэй. Түл таны хэлж чадахгүй аэмнууд тэнд ба, байгаа хүүхдүүд асу ча асуумагаанар байгаа мөртлөө асууж чадахгүй бас юмнуудын хариултууд тэнд бийдэг. Тэгэхээр ийм эм, эмзэг найрын сэдвээр ярахда тэрн тэ холбоотой мэрэгшлийн байгалаас гаргасан бичлэг анимейшн зөүлхөө үзээд тэгээ тэрнээрээ ярилцаж үзээрэй гэж зөвлөлт юм элэ тэгэхээр таа хөгт тэгээд үтээгэ ард татны хүмүүст тэгээд ярилцаж үцхий хичээгээрээ тэгээд эрүүл мэндийн зөв баловсрал алгадаг эрүүл мэндийн бэлгийн бэлгийн боловсралын зөв чиглүүлэлтг хүмүүс байгаасай гэж хүсэж байна. За тэгээд энэ дашрамд дулаг хад мэндийн тохмол 71 барь илгээд одоо бүтэн нэг жил хагас нөрөөдсөн 73 удаагийн тохмол илгээгдсэн байна. Тэгэхээр а 74 дахь удаагаас миний тохимол шинжлэгдэж чага өмнөх очтгооса илүү олон болон те илүү их мэдээлэлтэй болсон бага. Тэгэхээр тохимол авдаг хүмүүс байгаах тэгвэл шинвэдэд болоход таатай байна. Авдаггүй хүмүүс байгавал миний цаг имейн вебсайтаар ороод миний тохиол тохиомлыг subscribe хийгээрэй. Тэгэхээр танд 14 хоногт тутам мил хав гараг бүр Хэрэгтэй мэдээлэл эрүүл мэндийн таалалбатай таны харилцаа сэтгэл зүйтэй албатай сайн сайхан байдлыг чинь нэмэр болох үц мэдээллийг өгхийг бид нэр хийж байгаа. Тэгээд энэ удаагийн дугаартай холбоотойгоор дараагийн төхөмлөд Монголд Улаанбаатарт байгаа бэлгийн замын халдварын шинжилгээ авдаг газрууд, ховийн эмнэлг болон нийсэмлийн үн тариф ерэн дундчаар ямар хөө бэдгийг, ямар ямар шинжилгээ өгөх боломжтой эдгийг гэдэг талаар тэр төхөмлөд бид нэр Харааlocalhost. Тэгэхээр үнэхэн үүнийг авах гээд subscribe хийгээрэй гэж байгаа юм биш. Тэгээд энэ та холбоотой эрүүл мэндэлтэй тань холбоотой бүхэл мэдээллийг бид нэр цаг алтахгүй. Тавчоор танд аяр байдлаар хүргэхий хичээ. За. Тэгээд энэ үрээд подкастад басхи тарагийн дугаар дээр олдцгаа. Баяртай. Бас та хэрэгтэй мэдээлэл төв өгдөг, постта зөв хандлага төг өгдөг юм байгаарэ. Бэлгийн балосорлиг. Тур чиглүүлдэг хүмүүс арай